За 2016 оны хувьд нохой устгал нийтдээ 4800 шиг нохой устгасан байна. За энэ маань болохоор эхлээд манайх нохой устгалын ажил ер нь шат шаттай зохион байгуулсан л да. Тэр нь болохоор юу яасэ? Эхлээд нөгөө нэг манайх гэрэт анчинтай. Тэгээ анчингаараа ингээд айлуудаас иргэдээс ирсэн одоо гомдлын дагуу нохоонуудын очиж буудаж устгадаг байсан. Одоо хүний хөл бага өглөө үүрээр нилээ шүн ч юм уу тэгж устгал хийдэг байсан. Тэгээ тэр нь болохоор юу юм. Бас нөгөө нэг одоо төвлөрсөн цахууд бол энэ худалдааны төвүүдийн хаваар байгаа тийм золбин нохоонуудыг бас очиж устгал хийсэн. Тэгээ тэрийг тусгай манах тийм нохоо устгалын портертой. Тэгээ тэрүүгээр явж ачигч авч ус нэг нохоог 500 төгрөгөөр хэрчүүлмэйгээр тэгж хийсэн. За дараад нь тэгээд энийг нөгөө арай үрдэн муутай юм уу гэдэг бид нэр иргэдээс нохоог худалдаж авч нэг үтсэн. А том нохоог 5000-аар, гүлгийг 3000-аар худалдаж аваад аймагаас зайдуу ингээд торонд хийгээд тэгж нэг дорн тэгж устгал их маягаар тэгж авсан явуулж үтсэн. Тэр нь бас үрд үнтэй байсан. За тэгээд 16 оны үед бол нохоо устгалын зардал нийтдээ одоо энэ худалдаж авах мах бүгд нийлээд 11 сая төгрөгийн зардалаар нохоо устгал хийгдсэн байна.